Улсын ноёлох оргил отгон тэнгэрээ өнгөлзүүлж, улсын наадмын зурхайдаа алтан жолоогоор өргөөсэй. Төрсөн галбиран зүрлшгүй. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, Гонгорын Лувсанмааран ургийн баярт зориулсан их насны морьд гарааны зурхайгаас нэгэн цаг эргэлээ. За, үзүүр дээр нь Алдархан сумын Доржоогийн хүрээ алдсан морь өнгөлөөд гарлаа. За, өнгөний хээр морь аймгийн алдар дуу яаж Доржсүрэнгийн ганц ойргийн хээр морь байна. За, энэ хээр морийг болохоор туслахын нэрэн дээр Пүүжигийнхээ нэрэн дээр 312 номертой хээр морь, 99 тамгатай хээр морь нь Доржсүрэнгийн ганц ойргийн Цэцэн сумын хараа Доржсүрэнгийн ганц ойргийн хээр морь түрүү магнаад хөдөлсөөр явж байна. За, энэ цавдир алдсан морь чинь Дархан улс багийн энэ номер нийлж байна. За, 5 6-гийн багцаанд Алдархан сумын Бямбацогтын Баасанбатын халзан морь, маск хүрээ халзан морь 5 6-гийн багцаагаар гарч ирсэн байна. За, түрүү морийг нэг харуулчих. Хойшоос. За, түрүү морин дээр Цэцэн улсын аймгийн алдарт байж Доржсүрэнгийн ганц ойргийн унаган морь туслахынхаа Пүүжигийн нэрэн дээр мурдулсан хүрэн морь байна. За, 6 7-гийн багцаа дээр Алдархан сумын аймгийн алдарт Самбуу Ёндонгийн хар морь. За, энэ хар морь бол 2017 онд Соёолонд аймагт айрагдчихсан морь байна. Жоохон зайтай, жоохон зайтай. Төрийн зарлигт наадам бүхнээ тэнгэр баяр. За, хоёр тэр 689 Тэнүүн дэлгэр магнайда эртний хаадгийг өргөөсэй. За, энэ хэдэн бөмбөрний үзүүр дээр нь Дархуу улбагийн дав шарвын саарл морь ам үзүүд дээр түүний ард дээр сайхан бор морь, энэ бор морь хэнийх юм бэ? За, бүртгэл дээр номер бас замбраагүй бичигдсэн учраас яг хүнийх нь нэрийг хэлж амжихгүй байна. Очирваны их шүтэнтэй отгон тэнгэрийн тод манлайда онож зайсан ажнай хүлгээ. Морин эрдэнэ молрын шүтээ түрүү магнай түннийх эртээ хурдан итгэлт борминдэ. Очирваны их шүтэнтэй отгон тэнгэрийн тод манлайда онож зайсан ажнай хүлгээ. За, Дархуу багийн Дамдаржаагийн саарл морь хойшоо суусан байна. За, энэ хэдэн бөөмөрний үзүүр дээр 176 номертой бор морь Дархуу багийн Мөнхбатын бор морь айргийн 3-аар явж байна. За, аман үзүүн дээр сайхан засмал дэлтэй согсоотой хүрэн морь 81 номертой хүрэн морь бас идэр гаралтай морь байна. Дархуу багийн Радна очрын хүрэн морь аман үзүү дээр. За, Дархуу багийн хоёр морь аман үзүү айргийн 3 дээр явж байна. За, сумын алдар Алдархан сумын алдар туяач Бямбацогтын Баасанбатын хүрээ халзан морь 78-ын багцаагаар бөөн дунд явж байна. За, ер морь гараанаасаа гараа 5 6 5 6 км-ийн зайн дээр Цэцэн сумын аймгийн алдар туяач Доржсүрэнгийн ганц зоригийн унаган хээр морь хөдөлсөөр явж байна. Амуу зүүн дээр Дархуу багийн Радна очрын хүрэн. 176. За, энэ камер дэжигчдээ 127 номертой хөрөмөр Дархуул морь Баднаа ичрийн хөрөөмөр байна. Түүнээ цаагаар Баасанбатын хүрээ алдсан морь. За, их насны морь. Зүсэл алдсан гурван Хонгорын лавсан Хэцүү юм шиг хөг Лувсан Марамбын зоо зай харчуулсан гурван сумын морьд ижил юм шиг сумын их насны морь хураанаас гараад 7 8 км туулсан. 7 8 км болоход нийт 33 4 морь Түүний үзүүр дээр нь Завхан аймгийн Цэцэн уулс сумын аймгийн алдарт Ганзориг хотын морь үзэсээр явж байна. За, айргийн дөрөв дээр за 3 дөрвөлөө халзан морь урьдчилаа. Атархан сумын Тэнцвэртийн Баасанбатын халзан морь урагшаагаа хөтлөөд айргийн 3 талд орсон байна. За, халзан морийг уяасарлыг болоод аймгийн алдартай Сүхбаатарын Лувсандорж уяасарлыг харуулж байгаа. Унаач хүүхэд нь Ирмүүнэ хүүхэд унасан байна. Одоо Тэгээ 28. Жоохон хол ор, жоохон зайтай. За, айргийн дөрөв дээр Их-Уул сумын Нармандахын Сартай хол морь айргийн дөрөв дээр айргийн хоёр аман үзүүн дээр болохоор Алдархан сумын Баасанбатын Масаг халзан морь аман үзүүн дээр, за үзүүр дээр аймгийн алдар Доржзангийн Ганцоргийн унаган хээр морь үзүүр дээр хэвээрээ байгаа. Түүний ар дээр Баасанбатын хүрээ халзан морь, а хүрээ халзан морийн айргийн гурав дээр Дархан уул багийн Раднаочрын хүрмээр байна. За, араас нь Их-Уул сумын 28-р Их-Уул сум. Замаараа ерөөсөө замаараа л авсан. За, айргийн гурав дээр Их-Уул сумын Нармандахын сартай гол морь хэвээрээ. Түүний ард дээр Дархан уул багийн Батчирын бор морь. За, энэ морь сайхан хуваад зул залбирсан байна. За, Идэр сумын уугуул Гонгорын Лувсан Марамбын баярнаад нэг насны хурдан нартын уралдаан ямар нэгэн маргаангүй гээд сайхан уралдаан явж байна. За, насны морьдын өнгөн дээр нь хээр морь. За, та нэг 200-аад метрийн зайтай тасарсан явж байна. Түүний ард дээр энэ Баасанбатын хөрөө морь. Дархан багийн Раднаочрын хөрөө морь хоёр. Түүний ард дээр. За, Их-Уул сумын хул морь айргийн дөрөв дээр, Дархан сумын бор морь айргийн тав дээр, Мөнхбатын бор морь айргийн тав дээр эхний таван морь задарсан байна. За, одоо нэг хойшоо сууч, нэг хойшоо суугаа, хойдлоо нэг харуулчих. За, ард дээр 12 3 бөмөрдийн үзүүр дээр Алдархан сумын Доржоогийн хүрмэр үзүүр дээр Наагавны сайхан шарга морь нойрны гэж байгаа. Тэр арч. За, энэ бөөний голоор Алдархан сумын аймгийн алдарт Самбан ямдангийн хар морь жоохон хойшоо гарч. Хар морь бөөний ард дээр сайхан хөлсөн нуул нь нэлээн сайхан гарцсан л урагшаа зүтгэж байна даа. За, Хонгорын Лувсан Марамбын Өрийн баяр зориулсан. насны морь их сайхан ангуу сайхан зохион байгуулагдаж, насны морьдын 15 6 дээр Алдархан сумын Тамир ядуу буюу Самбуу Ямбангийн хар морь. За, ингэж 9 10-ын багцааны морь явж байна. За, 5 6 дээр Алдархан сумын Доржоогийн алдсан морь 6 дээр өвшилж байна. За, Дархуул багийн Мөнхбатын Бормор айргийн 5 дээр, айргийн 4 дээр Ихэв сумын Бормор Нар мандахын Хулморь айргийн 4-өр. За, айргийн 3-аар Дархуул багийн Дамдоржоогийн Хүрэнморь айргийн 3-аар. За, аман өзүү дээр Алдархан сумын алдарт байж Бямбазогтын Баасанбатын масаг алдсан хүрэнморь аман өзүүн дээр. За, дөрвөн магнаад бол Цэцэн сумын харьяат Доржцөрөнгийн Ганзоргийн унаган хээрморь дөрвөн магнаад хэвээрээ хөдөлж байгаа. За, камер дээр байгаа айргийн 3 дээр Дархуул сумын Ардалдагчин хөлгийг номхруулаад адуун дэртэй. Дархуул багийн Гартна ичрийн хүрэн хэвээрээ айргийн 3 дээр, айргийн 4 дээр, айргийн 4 айргийн 4 дээр Их сумын Нармандахын Сартай бол айргийн 5 дээр Дархуул багийн Мөнхбатын бор. За, ингээд хэвээрээ байна. За, 6 дээр Алдархан сумын Доржоогийн хүрэн алдсан морь. Усан тэлмэн жороогоор салхи зүүсээд. Одоо нэг суугаад ингээд. За, энэ 6 7-гийн багцаан дээр 6 дээр Алдархан сумын Доржоогийн хүрэн алдсан морь. Тэр 183 8 183 дээр сайхан хүрэнморь согсоотой хүрэнморь байна. 127 той хүрэнморь энэ 183 127. 183. За, 183 хүүхд морь бүртгүүлээгүй юм шиг нэ сайхан хүрэнморь сагсаатай хүрэнморь өршлөө 7. А 127 номертой хүрэн Дархуул багийн Батотдохын хүрэнморь юм байна. За, 81 номертой сайхан согсоотой зээлморь Дархуул багийн Дамд Радна ичрийн хүрэнморь айргийн 3 дээр бити машинтайгаа баж машинтайгаа харж байгаа шүү. Бити. За, аман үзүү дээр Алдархан сумын алдад Бямбазогтын Баасан Батын масаг алдсан морь аман үзүү дээр. За, түрүү морийг бол ер нь барихад хэцүү болсон байна. 300 метрийн зайтай. За, түрүү морь дээр нэг сайхан очиж сайхан. За, эрхэм үзэгчид ээ Гонгорын Лувсан Лувсан Маарамбын ургийн баяр зориулсан их насны хурдан морьдын уралдаан түрүү магнаа дээр Цэцэн сумын аймгийн алдарт Доржцөрөнгийн Ганзоргийн унагаан хээр морь. За, энэ нам дарсан сайхан явж байна да. Унагаан хээр морь 300 метр тасалсан байна. Нам дараатай хүүхдэн дарсан байна. За, бүртгэл дээр бол туслах уяачийнхаа нэрэн дээр Пүүжигийн нэрэн дээр уягдсан байна. Бүртгүүлсэн хээр морь байна. За, одоо шинэ одоо 8 настай морь байх хэвээр. Өөрийн яг унаган морь. За, энэ мөрний ард дээр 200 метрийн зайтай халзан морь алсаагаараа сайхан. За, энэ халзан морь нь бол арангаа гаралтай морь. Морины эзэн Алдархан сумын алдар Бямбазогтын Баасан Батын масаг халзан морь байна. Масаг халзан морины ард дээр айргийн 3 дээр Дэлбэн сумын Дархан багийн уяач Радна очрын хүрэн морины ард дээр за нөгөө Дархан багийн хоёр морь ороод ирсэн. Их уулын хол морь жоохон хойш хойш Мөнхбатын бор морь тэр 183 чи хэний билээ. 183 дээр согсоо 83 Эрдэнэ хоёр. Элбэг хоёр. За, Дархуул багийн Элбэг хоёрын хүрэн морь айргийн 5 дээр Дархуул багийн Наранбаатарын Бормор айргийн. 4 дээр Дархан уул багийн Хүрмэр айргийн 3 дээр, за Дархан уул багаас ингээд айраг дээр 3 морь ороод ирсэн явж байна. За одоо барайнд ороход нэг километр 500-ын зайтай л морь явж байна. За Алдаргаан сумын Доржоогийн хүрээ алдсан морь 7 дээр явж байна. 8 дээр Сайхан хул морь өрсөлдөж байна да. Энэ хул морь энэ морь вэ? Дугаар номер юм ба. Тэ их уулын хул морь нэлээд суугаа хөлөө саараас харагдаж байна. За 4-5 дээр Дархан уулын хоёр морь явж байна. Наад нэг уяаны хоёр морь 4-5 дээр явж байна. Наад талаар нь хүрэн морь энэ энэ Элбэг баярын хөр алдсан морь наад талаар нь цаад талаар нь Дархан уул багийн Наранбаатарын борон морь. Айргийн 3 дээр Дархан уул багийн Радна очрын хүрэн морь Аман үзэл дээр Баасанбатын маск авцсан. За түрүү хээр морь барина гэж бодлоо юм байна. За Хонгорын Лувсан Марамын ургийн баяр зориулсан эх насны морьд морьдын уралдаанд бол барин даргын километр шахуу зайн дээр түрүү магнай Хэцүү сумын харьяа Доржингийн ганц цэргийн хээр морь Аман хүзүүн дээр Алдархан сумын алдар даяач Баасанбатын хүрээ алдсан морь айргийн 3 дээр за 3 дээр Радна ичрийн хүрэн морь. За Аман хүзүү айргийн 3 2 нэлээн харцаатай болох нь дээ. За Баасанбатын хүрэн морь жоохон салааж явж байна. Машинтайгаа битээ шүү. Жоохон зайтай. За араа ширүүн хөлтэй. Наранбаатарын бор Наа хул морь ч идэв. Энэ айргийн 50 хул морь араасаа явж. Жоохон зайтай, жоохон зайтай. За одоо амуу үзүүн дээр Дархан уул багийн Радна ичрийн хүрэн морь цаашаа дайрсан жоохон улмах маягтай байна. Наагуур нь Бямсахтын Баасанбатын хүрээ алдсан морь Наранбаатарын бор морь хоёр Мөнхбат юм уу? А Мөнхбатын бор морь гэж юм аа. Энэ хол морь энэ энэ ерөөсөө номер нэг гэж. Алдсан Элбэг хоёрын хүрээ алдсан би. Дархан уул багийн. Дархан уул багийн Элбэг хоёрын хүрээ алдсан морь 6-гаар завшаа одоо шууд эхний морьд орж байгаа. Шууд Эхний морь бараг орцсон байж шүү дээ. За түрүү магнаад Цэцэн улсын аймгийн алдар яаж байна? Зөв. За амуу үзүүн Дархан уул багийн Радна ичрийн хүрэн морь айргийн тал Наранбаатарын бор морь айргийн дөрөв тул морь айргийн таваар Баасанбатын маск авсан очих шиг болт юм да. Машин шуух наач зүрхэн үзсэн байсан. За баяр хүргэе. За морь яаж давхиа хэдэн давхар уяан байна? Нэгт. За өөрийгөө эхлээ сайхан танилцуулж байна. Завхан аймгийн Дархан сумын төр зүрхэн мөрөд төрж. За. За морин сайхан түрүүлж ирлээ. Хэддэг уяагаараа хаанаа нь оролцсон өмнө ямар амжилт гаргасан бэ? Өмнө нь Нааш харж байгаа камер руу харж байгаа. За өмнөх амжилтуудаа. За. За сумын алдар Бямбацогтын Баасан Батаас ярилцгаа. За сайн байна уу? За морь хэдээр ороо яаж тэхгүй? Дөрвөөр очив, таваар очив. За. За удам мөгснээс өөрийгөө сайхан танилцуулаарай. За намайг Завхан аймгийн Алдархан сумын. Гэмцэлийн баасан битдэг. Сумын алдарт туяач. За, халзан морь сайхан давхиж амуу жоохон суугаад дөрөөр очив. Тэглээ тэглээ. Нэг нэлээд тоног хаана хогсолтой юм бэ? Энэ Арангаан түмээ авч ирсэн. За, өмнө хаана давхисан хэддэг уяагаар энд ирж байна? Энэ 3 дахь уяагаар л ирлээ. За. Уяа савилгын аймгийн алдарт Сүхбаатарын Лувсандарь тааруулсан. За. За. Гурван сумын хүүхнүүд хэцийн оргон дээлтэй ирцгээж зуузай харчулсан гурван сумын морьд ижилсэн юм шиг суман дээр.